Бэлтгэрийн найз минь хоёлоо өнөөдөр хэн нэгэн гэдгээ үзчихв. Аа. Тэгье л да. За тэгье. Аа. Тэгэхээр найз минь энэ бөмбөгөр тэр гурван савыг онж тоглон заяо. За тэгье болж байна. Тэгтээ гурван бөмбөг шидээд хэн төрүүлж онсон нь ялах чадах шүү заяо. Би барыг ялах واخа. За за тэгье. За шидлээ шүү. Тэг тэг. За. За. Нэг хоёрын Гурва! Хөө! Чи ч ёстой мундаг юм аа. Би мундаг байгаа үстэй. Тийм байна. Ёстой мундаг юм аа. За. За тэгэхээр наад бөмбөг надра өшгөлч. За тэгээ. Чүба. Тэгээ чи заяо. Наад гурван саваа буцаагаад өрч. За тэгээ наа. Чүба. За, би шидлээ шүү. За, сайн харж байгаа чи дээрээ. Нэг, хоёрын, гурва. И! Гоо! Йоо йоо йоо! Йоо! Йоо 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 йоо. Өөдий найз минь дээ. Жохон холгон зогсохгүй дээ. За, за өшгөл чигөө. За зүгээр дээ зүгээр. Одоо чи яг сайн харж байгаа шидэн чи ойлгов уу? Чи харин хол зогсон шүү заяо. За ойлголаа. Чүба. Лэр. Миний сүлийн шидэлт. Ана холдох аа. Ана холдох аа. Болгомжтой, болгомжтой. Ей! Чи ч ястаа мундаг юм аа. Би ингээд хоёр анчглаа. Харин тэглээ. За тэгэхээр одоо чиний хэлж заа юу? За тэгье. За одоо миний хэлж. За. Оо, нэг сав маань боо тийш унчихсан. Чүба. За бэлтэргээ хурдлаарай. Би бэлдээд бэлдсэн байгаа шүү. Чи жаахан үлээж заа юу? За хурдлал та би хөглмөөрөө штэ бэлтэргээ. Али? Оо. Ямар хэцүү юм бэ? За. Өшгөллөө. За. Эгэри чүба. Чүба. За. За би энийг одоо өшгөллөө. За. Илтэрхи чи бэлдэж гараа. Би өөртөө байгаа бүх хүчээрээ өшгөллөө шүү. За тийг. За. 1 2 3. Оо. Оо. Боди найз минь дээ. Чи өшгөлөхгүй шидэх хэрэгтэй баха. Илтэрхи. Боди. Бид хоёр ийш явж бусад ногоогоо хураалаа. Харин та хоёр энэ боогнуудыг хураагаатгараа заяо. За за бид хоёр тоглоо зовгүй байнаа. Та хоёр яв яв. Бэлтэргээ бөмгөө явуулаа чи. За за явуулчих. Шүп ба. За. Найзуудаа. Одоо би шидлээ шүү чамга. Найзуудаа. Яасан бэ? Бодохгүй бороо орох гэж явах шиг байнаа. Та хоёр заавал мөөгөө хураа шүү.
Мөөг маань норчих юм бол бүгдээрээ идэж чадахгүй шүү дээ. Тий, гой мөөг төшөөл хийж идэж чадахгүй болчих шүү, ойлгосноо? За яах вэ? Маргааш хураачих яа. Маргааш хураачих. За. Өөгүй маргааш үшээ. Одоо бороо орхоод байна. Бид хоёр бид дээрээ би шидлээ шүү. За шидлээ шүү. 2-3. Оо! Оо! Үсээгээ дилдэг хоёрдоо юм ярьж байгаад нөгөө бүмдгөө анхаарсангүй шүү дээ би. За аа юу? Дахиад. За чиний хоёр дахь шийдэлт болсон шүү. За юу? За. Бэлтэргээ. Хин бороо ороод ах шиг байна. Тийм байна. Хөөх, энэ бороо улам ширүүлснээр хоёлоо нэг газар очиж нуугдах уу? Тий. Хоёлоо бороод устал модны ороод байдх уу? За тэгээ тэгээ. Модны ард ороод хоёлоо бороонос нуугдъя. За тэгээ. Хөөх. Ястаа нэг орж байна да борооч. Нэхий уста бороо вэ шүү тийм ээ? Харин тийм байна. Хөөх. Энэ бороо зогсохгүй бол хоёлаач тоглож чадахгүй дээ тийм ээ? Харин тийм ээ. Яач. Хөөх. Бороо зогсож байна. Харин тийм биш дээ. Хоёлаа тоглоомоо үргэлжлүүлэх үү? Тэгье л да. За тэгье. За гарч тоглоё. За. За. Бороо зогсчихлаа. За, бэлэн болсон байж. Билэн. За, би шидлээ шүү. 1, 2, 3 очива. Оо, тиме! Би чадчихлаа шүү дээ. Он чадчихжээ шүү дээ. Тий. Аха. За, тэгвэл одоо чиний сүүлэх шүү. За юу? За, ойлголоо. Би чамд бөмбөг өшгөллөө. За. Чүба. Йой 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 йой. Хөө. Йой, толгоо толгоо. Хөө? Воо. Бэлтэргээ. Яасан бэ? Бэлтэргээ, бэлтэргээ. Яасан дээ би саваа урч чадахгүй шин. Оо, тогтцоо. Яана бэлтэргээ, чи энийг хараа. Хоёлаа мөөгөө далдгийх юм мартчихсан бэ штэ. Эрэ бүтэгээ дилдэх хоёр. Мөөг далдчих хэрэгтэй. Бороо оргоос өмнөгээд исэн тийм ээ. Харин тий. Одоо яана баларсан мөөгөө бүр дэвтчих гэж мартчихсан байна уу? Харин тийм байна. Хөп. Чи энийг хараач. Оо, балраа. Бүр юуч хүн орчихсан байх штэ. Харин тийм ээ. Хоёлоо одоо яах вэ? Одоо юу гэж хэлнэ? Хоёлоо хатаач. Ээ? Хатаая. Яаж хатаах вэ? Харин ээ. Яаж хатаах вэ? Үлэрч. Оо, за чи. Оо, хатаггүй штэ. Харин тийм байна. Хөөе. Син чихрээд үгүй. Аа за тэгье. За. Чо. Оо. Хана. Яг уу. Үгийг өргөө. Хатахгүй байл. За тэ. За хоёла. Нөгөө хоёр дээр очий. Нуугараа. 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 Хөөе. Юу гэсэн юм бэ? Абэ. Чи энэ дээр хараа да. Ингээд Ингээд нэг чинь. Аа. Найзуудаа. Сайн уу хоёроо? Сайн уу найзуудаа? Сайн сайн. Та хоёр мөөгөө далд хийсэн үү? Хийцээ хийцээ. Далд хийцэн далд. Сайн байна. Сайн жигтэй ширүүн бороо орлоо шүү тийм ээ. Харин бид хоёр бүр ногоонуудаа арай гэж л амжиж далд хийлээ шүү дээ. Бид хоёр мундаг байна уу? Та хоёр ч мундаг л да. Та мундаг юм аа. За за хоёла мөөгө харья. Халуу мөөгө харья да. Хатсан байна уу? Хатсан мөөг далд хийсэн шít. Оо тий. Далд хийсэн байгаа. Санаа зовлтгоо. Оо бөөди. Аа. Өтгий. Тэр бөөдигийн орон дээр нэг юм байна да. Юу вэ наа? Юу хану юуч баахгүй юуч баахгүй вэ тийг хата та хоёр чинь арай мөөгөө далд хийгээгүй норгоц юм биш үстэй аа гөөгүй норгоогүй норгоогүй штэ тэгвэл бид хоёр мөөгөө харья л да за та хоёр одоо үнэ хэлээ за
За. Энэ мөөг чинь норцсон доо. Харин тийм ээ. Бид хоёр та хоёрт хилээ үздээ. Мөөгөө далд хийгээрэй. Бороо орхон вэ шүү. Норчих юм бол мөөг чинь муухай болчихно гэж хэлсэн биз дээ. Бид хоёр нөгөө тоглоомдоо улаарад тэгээд мартчихсан байна. Уучлаарай. Харин тийм ээ. Уучлаарай найзуудаа. Уучлаарай. Одоо ч тэгвэл та хоёр мөөгтэй шүүд ууж чадахгүй нэ. Тийм ээ? Харин та хоёр ёстой хариуцлагагүй найзууд юм аа. Харин тийм. Би бинийгаа үгийг хаяач гисэн сонсч байл да. За уучлаарай да. Нөгөө бороо гів гинтхэн орсон. Тэгээд бид хоёр мөөгөө далтыч чадаагүй тийм ээ? Харин тийм. Тэгээд бид хоёр дахиж ийм алдаа гаргахгүй найзуудаа бид хоёрыг уучлаач дээ. Яасан бэ? Бид хоёр мөөгнүүдээ далд хийчээд явсан байхгүй юу? Та хоёр харин тоглоомондоо улаараад бид хоёрыг өрөөсөө сонсоогүй. Тэгээд бид хоёр нөгөө иддгөө мөгнүүдэ гадаа албаар та хоёрыг хураахна уугүй юу гэж шалгаад үдэгээ явсан байхгүй юу? Тэгээ энэ бүүди бас сандарсандаа болоод нуруундаа хэдий хатгаччээ бол харин бид хоёр загнуулахаас айхад нуруундаа зөндөө олон мөг хатгачихсан шттэ. Энэ хараа хөөба. Та хоёрыг угаас тоглоомондоо улаарад мөөгөө далд хийхгүй гэдгийг мэдээд бид хоёр хагас мөгнүүдээ бүгдийг далд хийчихсэн байхгүй юу? Шүү ашгүй. Тэгэхээр наачудаа бид хоёр тоглоомондоо улаарад мөөгөө далд хийхгүй ч гэсэндээ зоринд мөгнүүдээ далд хийцэн байгаа гэсэн үг хайр. Хийцээ, хийцэн. Одоо бүгдээрээ гоё шинэ мөгний шүл ууцгаана. Тэгцгээ. За тэгтэр наачудаа бид хоёрыг уучлаарай. Одоо бид хоёр дахиж хизээж тоглоомдоо уларч та нарынхаа үгнээс гарч байхгүй заа юу? Яг зөв. Сая сургамж авсан биз? Аха. Авалгүй яах вэ? Хөөе, бүгдээрээ мөгний шүлөө уучаад хамтдаа тоглоё л та тэхүү. Тэгээ л та тэгье. Бид хоёр өнөөдөр юроосоо тоглоогүй тийм ээ? Харин тий. Ногоогоо хурааж гүсээр байгаад бүр тоглолч амтсангүй тийм ээ? Аха. Таад хийдгүүл мөгний шүлөө уучаад хийдгүүлээ хамтдаа хийх ажил байвал хамт хийчгээд тол идэхүү. Тэгээ. Яваа. Ой, нэг удаа.